Учир юу гэхээр зэрэг ижим намайг төрүүлж, энэ сайхан орчлон харуулж, ижим намайг өсгөж, өдий зэрэгтэй болгож мингээгүйсэн бол би нөхрөн гэдэг имийг ухаарахгүй. Тэрнээс гадна би энэ төрсөн нутгийн уул ус, энэ Монголын сайхан газар шороо, энэ байгалийн үзэсгэлэн, энэ бүх имийг харахтаа ижиэгэн боддог. Одоо ижий байхгүй учраас надад энэ л үлдэж. Ижий минь таниулж өгсөн уул байна, ус байна. Хоёулаа аргал түүж явсан хамгийн дурсгалтай тэр сайхан мөчийг би дандаа боддог. Тэгээд чи би тэр эхэн сэтгэлгээд энэ шүлгэн дунд би дээ ижийн хүүгээ их санах юм. Арга савар хоёроо зөрүүлэн байж би чамайг боддог. Аргал чулуу хоёрыг андуурн түүж би хүүгэн сандаг гэж. Их хүн үрдээ тийм их хайртай байдгийн байхаа. Би тэгж бодож олсон. Энэ гайхамшигтай чинь биш л дээ. Зүгээр ер нь их хүн болвол үрээн санахтаа, үрээн бодохтоо арга савар хоёроо зөрүүлнэ. Түүс аргалаа арганы хаарлуу хаяа. Хөх аргал гэж хөх чулуу савартайгаа арга руугаа шиднэ. Их хүн үрдээ тийм л хайртай байдаг гэсэн ийм нэг санаа олсон юм. Тэгэл би ижигийнхэн тухай шүлэг бичсэн. Миний ижий тийм гайхамшигтай ижий биш. Хүн бүхний ижий гайхамшигтай. Хүн бүхний ижий эгэлж ирээ. Идэр залуу байхдаа ижигээ санаж ижийн дэ хүүн очно гээд нэг богинохон шүлэг бичсэн. Дараагаар нь энэ эхэн сэтгэл гэдэг шүлгийг ижигээ бурхан болсны дурсгал зориулж бичсэн юм. Энэ шүлгийн өмнө талд ижийгүй намар гэж бас ижигийнхэн дурсгал зориулж нэг шүлэг бичсэн. Ингээд би ер нь ижийдээ зориулж 3 шүлэг л бичсэн хүн. Ижигийн тухай шүлэг бичнэ гэдэг бол ихээхэн зоригтой хүний хийх ажил. Ижийнхээ ачийг хариулж байна гэдэг юм уу, ижигээ магтаж байна гэж одоо тэгж шүлэг бичнэ гэдэг бол би нэг тийм л нэг л хачин сөрөг гэдэг юм уу тийм бодол төрөөд байгаа юм л. Бараг эхийгээ доромжилж байгаа юм уу? Ижим нь та сайхан хүн байсан, та сайн хүн байсан гэж үгүй юугаа яриад байгаа юм бэ? Чи одоо тэртээ тэргүй сайхан юм байна шүү. Тэгэхээр эхийн тухай шүлэг бичнэ гэдэг бол их хэцүү. Тэгээд ч би чадахгүй юм билээ. Манай ижий нэг л дутагдaltaй хүн байсан. Хүүхдээ загнаж чаддаггүй. Нэг л мэдлэггүй хүн байсан. Тэр нь хүүгэн хайрлахаас өөр юмыг мэддэггүй. Ийм хүн байсан. Тэгээд миний хийсэн хамгийн том нүгэл бол нүгэл гэдэг юм уу? Одоо юу гэд нэрлэдгийг мэдэхгүй. Тэгээд л аавынхаа урд морных нь уяаны хэцийг айл гэрийнхэн гүн зэлийг хураагаад нас нь бас нэлээ өндөр байсан. Тэгэхэд авиж 2050 гараад байсан уу да. Хамаг хөрөнгийн тэр нутагт нь орхиод нэг муу гэртэл энэ Улаанбаатарт аваачаад нэг айлын хашаанд буулгаад тэгээд аавыгаа бэлтгэл хонтоор гэж энэ аришир цуглуулдаг нэг тийм агентын газар байсан. Тэнд морин тэрэг хөтлүүлээд муу ижигээ хар сайтай энэ хотод авчирч тэр чинь хэдөө энэ 58-аас 68 78 88 гээд бодоход 30 жил Уйлах ч юм байлах. Тэгэл би боддгийн. Яасан их ачтай, яасан их хүүдээ хайртай улс байж дөө. Энэ бол өндөр их хайр юм да. Түүнээс яг энэ хүүхэд сургуульд яваад тэр юм хумаа сурна л үз. Хэдэн саас өгөөд л явуулчих нь үз. Тэгэхгүй. Хойноос мань дагаж ирж. Хотоо харлуулж хормоогоос сэгсэрсэнд за телевиз үзэгчид намайг өрших байлгүй. Айхтлын нэвтрүүлэг байна. Яа гаяр уйлах гэдэг хэцүү юм байна. Тэгсэн дээ тэгээд одоо яах вэ чинь хариулж яваа шуух хонтой юм. Хэдэн шүлээ хэдэн ном гаргалаа. Ардын төрийн хайр ишгийг хүртээлээ. Хүртлээ. Тэгээ одоо алс газраас хаанч байдгийг энэ нүгэлтж байгаа юмад дотор ч юм уу нүүж байгаа үйл нундаас аав ээжийн хоёр минь намайг харж байгаа байх гэж бодож явдаг. Тэгээд ер нь залуу үедээ хүүхдүүдтэй захиж хэлэх үг бол ижитэйгээ байгаа нь ижигийн хайрл ижигүй болсон нь ижигийн бурхамд сэтгэлдэн шүтэж хийж байгаа ажил үйлс болоод хамаг юмаа зөв сайхан зохицуулж яв. Хаа нэгэн газараас саяын миний хэлдгээр энэ нүгэлж байгаа хангай дэлхийгээс нүүж байгаа үйл тэнгэрээс ижи аав чинь харж байгаа шүү гэж дотроо бодож ажил үйлээр сайхан зохицуулж эрдэнэ ном доон чамдаж муу үйл муухай үйлс бүхнээс хол яв. Тэгвэл авжийнхаа ачийг хариулж байгаа маань тэр юм. Авжийн ачийг хариулж бардгүй юм гинлээ. Яаж ч барах дээ. Муу үг биш, муу ёр биш. Би нэг үгийг хэлэхэд над шиг сулган дээр сууцхаад модны дэргэд ижи ааван дурсч байх цаг та нарт ирнэ шүү. Мөнх юм шиг ижи ааван санаж явж болдгүй юм да. Энэ орчлон хатуу миний нэг шүлгэнд байдгийн уудам уудам гэхийн орчлон чинь уйлах газар олдохгүй юм байна гэж. Амьтны дунд орилж өгөх яриад явалтай биш, солиотой амьтан гэж хэлнэ үгүй согтуу хүн гэж хэлнэ. Гэнтхэн гэнтхэн би ижигээ санаад уйлдаг. Би тэгээ тэрийг боддоо. Ачийн хариулж чадаагүй юм болоо да. Яагаад ингэж өнчин хураг шиг орилж өгөөрэй явдаг ингэж боддог. Үгүй бол ижигийн их хайрлж аав хоёрынхаа их ачилж хайрлсныг би үнэхээр мартдаггүй санаж явдаг. Сайн хүү юм болов уу ч гэж нэг боддог. Иймэрхүү юм бодогдгийн. Тэгээд одоо дахин дахин хэлэхэд сайхан эх орноо хайрлаж яв. Аав ээжээ хоёроо хайрлаж яв. Ертөнцийг хайрлаж Энэ бүхнийг хайрласнаар танаас юу ч алдагдахгүй. Харин танд тэр бүхний энэрэл хайр өөрийн чинь ивэж хайрлах болно. Та бүхэн анхаарал тавьсан сонссон их баярлалаа. Ижийтэй ижийгээ хайрлаж яв. Ижийн байхгүй болсон хүмүүсүүд ижийнхээ ачийг хорон бүрт хариулж яв гэж хэлье да. Ижийн муу хүүгэн их муухайгаар зүүдлээ. Ийм аймаар зүүд 80 наслахтан зүүдлээгүй дээ. Саал сүнтэн дэвэлдсэн ч санаа сэтгэл дэгэлдсэн ч сарних бодлын үзүүрээс муу хүн гарахгүй юм та. Сайхан шүлэг бичиж гинэ миний хүү, амьтан хүн уншиж байна. Сайхан дуу зохиож гинэ миний хүү, араажвар дуулж байна лээ. Сайн явна гинэ миний хүү, аян замын хүн хэлж байна. Муу явна гинэ миний хүү, амны зугаа ярьж байна. Аливж ижид нь ялгаагүй дээ. Амьд яваа чинь л ижидэн алдар чинь юм шүү дээ. Ижийн хүүгэн их л санах юм да. Арга савар хоёрон зөрүүлэн байж бодох юм. Аргал чулуу хоёрыг андуур түүж санах юм. Алга миний хүү алга. Тэмээ тэмээ цагаан үлийг тэндэн зарцтал харлаа. Тэнгэрийн ягаан хаяаг цав судал ширтлээ. Хүний хүү жидэн ирж гинэ. Гол усаар л нэг найр наадам минийх болохоор шоронд орж гинэ. Голын говдон хэлж байна. А яадгийн ороол биз гадагшаан би хүүгэн мөрлөө аман цангаж байгаа та. Дотгошон би өмөлцлөө. Миний хүү чинь ичийгэн гал шиг залуухан явхад үсэрсэн оч минь юм шүү дээ. Миний хүү чинь ичийгэн ганц би зандан явхад тасарсан навч минь юм шүү дээ. Алаг бөмбөл эрдэн алган дээр байна гэж зөгнүүлж ирсэн ганцхан өмнө юмсан алтан бэлзэг газраас олоод амдан өмхтөл залгичлаа гэж зүүдлүүж олдсон ганц өрмөн юмсан да. Ядаж яваа юм бол миний хүү тэнд байгаад яах нь вэ? Ядарч яваа юм бол миний хүү тэнэж яваад юм хүү дээ. Ижидэн л хүрээд ир. Хүний нүдэнд бол хөгцтэй хад шиг хөх толгойтой хөгшин муу хүүмэн ижидэн бол манцуудан дэрвэлзэх мяндас цагаан хүүмэн ижидэн ирээ. Хөхөөрөн чамайг даллая, үхээрэн чамайг айлгая, миний хүү ижидэн ирээ. Ухаантай да миний хүү, хурай хурай хурай. Унах шиг ижидэн давхиад ир, миний хүү гурий гурий гурий.